Бүсгүй хүний гойлыг бие галбирыг бэлхүүс хамгийн ихээр тодотгож өгдөг. Тиймээс ч олон зууны турш нарийнхан бэлхүүстэй бүсгүйчүүд эрчүүдийн харцыг унгаж ирсэн. Гэвч туранхай хэдий ч гэдэс хэвлийн хэсгээрээ таргалалтай төрсний дараах болон огцом жин хаясны дараа хэвлийн хэсгийн унжиж суларсан арьсыг чангална гэдэг бас л хэцүүхэн асуудлуудын нэг. Холливуудын одод нас нэмсэн ч төрсний дарааж нарийнхан бэлхүүсээ хадгалсаар байдгийн гол нууц нь корсет байдаг байна. Тэгвэл ТV маркетийн энэ удаад яг л корсетний загвараар хийгдсэн бэлхүүс тайл гаргагч бүсийг танд танилцуулах гэж байна. Энэхүү бүсийг зөөх төдийд л бэлхүүс нарийсч тайл гарсан болохыг та харах болно. Ард талын хэсэгтээ нуруунд дүүх ачааллыг багасгах тулгууртай учраас зүүхэд маш эвтэйхэн байх болно. Түүнчлэн нуруу хэсэг нь нэвт гэрэлтдэг материалаар хийгдсэн учраас нуруу хэсгээрээ хүлэргэхгүй, харин тайл, гэдэс, хэвлийн хэсгээрээ хүлэргэх учир энэ хэсгийн өөхлөлт болоод целлюлитыг арилгаж тураах үйлчилгээтэй. Хувцсны дотор талд зүүсэн ч мэдэгдэхгүй учраас унжиж суларсан харимгаа нууж бусдын нүдэнд нарийнхан бэлхүүстэй харагдах болно. Нас ахин хэрээр эрчүүд ч бас гэдэс хэвлийн хэсгээрээ харимн сууж эхэлдэг. Энэхүү бүсийг эрэгтэй, эмэгтэй болоод бүх насныхан хэрэглэх боломжтой. Мөн төрсний дараа бүсгүйчүүд гэдэс хэвлийн орчмын унжиж суларсан арьсаа чангалахын тулд даруулга зүүж гэдсээ баалгаж эхэлдэг. Энэ нь хүүхдээ хөхүүлэх болоод өдөр тутамдаа зүүж хэрэглэхэд биед тээртэй байдаг учраас тэр бүр суларсан арьсаа чангалж чаддаггүй. Тэгэхээр бүсгүй та амарчаад удаагүй байгаа бол өнөөдөр танилцуулж байгаа бүсийг хэрэглээд үзээрэй. Зарим бүс наалт муу байдгаас болоод хэдхэн удаа хэрэглэсний дараа эргэж наалтахгүйгээсээ болоод бүсийг хэрэглэх боломжгүй болдгоо. Харин бэлхүүс тайл гаргагч бүсний хувьд маш сайн хоёр давхар наалтаар хийгдэж өгсөн. Арзмарын хувьд ML гэсэн сонголттойгоор худалдаалагдаж байна. Нуруу чилж хөшиж өвдөх өвчнөө мартаж бусдын нүдэнд нарийнхан бэлхүүс тайлтай харагдаж хэрэглэж байх үедээ гэдэс хэвлийн хэсгээрээ хүлэрч турах гээд гурван давхар үйлчлэгийг танд мэдрүүлэх бэлхүүс тайл гаргагч бүсийг танд санал болголоо. Мэдээж бүсийг зүүгээд хөдөлгөөнтэй байж дасгал хөдөлгөөн хийснээр бүр илүү үр дүнтэй байх болно. Та захиалга өгөхийг хүсвэл 70 11 70 91 дугаарын утсанд холбогдоорой. ТV Маркет танд үнэгүй хүргэж өгөх болно.